Хүй. Чи босоогүй юм уу? Хажуудаа юу нойлын цаасан тэр тавьсан юм бэ? Үгүй, өглөө харин амар жоохон битүүр идэг. Гарч ажил төрөл хийгээч. Аа, дотроо миний төсөл бодсон байгаа, чи зүгээр чимээгүй. Яа. Аа, ваа, яач. Биений юм ирцээ өвдөд. Аа, сар болгонд л өвдөж ирдэг гэж тийм тийм. Хүй, энэ ерөөсөө ингэж болдоггүй гэсэн шүү дээ. Би явж эмнэлэгт үзүүлдэг юм уу? Чи эмнэлэгт үзүүлэх мөнгө төгрөгтэй яваад байгаа юм. Тэгвэл тэн дээрээс нэг 6500 өгчөөч. Би 50 50 авъя л да. Тамхины мөнгөчгүй шүү дээ би. За. Мэрич тийм тий. Тийм шүү дээ. Эмнэлэг эмнэлэг орж чахаар хүнсээ цуглуулах уу? Тийм шүү дээ. Миний араас тамхины мөнгө. Харин тий. За, миний.